систем шилжиж байгаа талаар өнөөдөр салбарын яамнаас мэдээлэл хийлээ. 2014 оноос эхлэн Азийн хөгжлийн банкны санх хүжилтээр боловсруулын салбарын мэдээллийн систем төслийг эхлүүлсэн. Энэ хүрээнд сурагчдын эрс дүнгийн мэдээлэл цахим хэлбэр шилжснээр цаасан журнал үгүй болж цахим журнал нэвтэрч байгаа гэсэн үг юм байна. 2018-аас 2019 оны хичээлийн жилд мэдээллийн цахим системийг нэвтрүүлэхэд бэлэн болжээ. Систем ашиглаж ирснээр багшийн хөдөлмөрийг хөнгөвчлөх, цаашдаа зурлалтдаг хуучин арга барилыг халах юм а. Мөн иргэд олон нийт багш бүр салбарын сайдд санал хүсэлтээ шууд хүргэх болцоотой болж байгаа юм. Эцэгчүүдийн хувьд ч интернет ашиглан хүүхдийнхээ сурлага ирц болон бусад холбоотой бүх мэдээллийг цаг тухайд нь хүлээн авснаар сургууль цэцэрлэгийн үйл ажиллагаанд тэдний оролцоо илүү бодиттой болж нэмэгдэнэ гэдгийг салбарын сайд хэллээ. Хүүхдүүдийнхээ аюулгүй орчин хангасан нөхцөл байдал бий болж үг гэдгийг бид нар хий хоосон ярихаасаа илүүтэй яг тоо мэдээллийн систем дээрээ суурилж одоо энэ асуудлаа анхаарч цаашдаа ер нь яаж хөгжих ёстой юм бэ? Шинээр сургууль барьхаар бол бид нар аль аймагт нь сургууль хэрэгтэй байгаа, аль аймагт хүүхд нэмэгдэж байгаа гэдэг энэ тоон дээрээ суурилж боловсруулах системийн төлөвлөлтөө хийдэг болно. Google Play Store-оос ESIS нэртэй аппликейшнийг татаж суулгаснаар эцэг эхчүүд үйлчлэгийг ашиглах боломжтой юм. Ингэснээр эцэг эх багш нарын хоорондын эргэх холбоо сайжирна. Түүнчлэн захим сургах бичиг гээд боловсруулын салбартай холбоотой бүх мэдээллийг авч болно. Багш жишээлбэл өөрийн хариуцдаг судлагтхуун дээрээ бол яг манай сурагчид юун дээрээ алдаад байгааг бид нар аль алдаагаа яаж сайжруулах вэ гэдэг дээрээ эргэх холбоо үүсгэж өөртөө дүн шинжилгээ хийх боломжийг бүрдүүлж өгч байгаа ийм давуу талтай юм систем нэвтрж байгаамаа. Захим систем бий болсноор аюулгүй байдлыг хэрхэн анхаарч байгааг бид тодруулсан. Төслийн багийнхны танилцуулснаар хүүхдүүдтэй холбоотой мэдээллийг зөвхөн өөрөө болон эцэгчүүд л үзэх боломжтой. Бусад мэдээлэл статистикийн тоо баримт олон нийтэд нээлттэй байхаар зохицуулж өгсөн байна. Сургалтын чанар, хүүхдийн хараа хяналт, бид нар цаашлаад нөгөө хүүхдийн эрхийн асуудал ярьдаг, хүчирхийлэл дүртэх асуудал ярьдаг, гэмтэргийн одоо эрслээс хүүхдийг хамгаалах асуудал маань яригдахад энэ систем бол бид нарт маш том одоо хамгаалал. Мөн сургууль цэцэрлэг нэг бүрийн үйл ажиллагаанд хяналт тавих, холбогдох арга хэмжээг шуурхай авах шийдвэр гарах боломж бүрдсэн байна. 2020 он гэхэд боловсруулын салбар захим системд бүрэн шилжнээ.